Австрали 96.3 яг одоо нэг мэдчлэгийг хүргэхэд бэлэмэлсэн байна. Хамгаас сайртай гч уянгада тандаа маш хайртай шүү. Удахгүй тань нэрээ очих болно гэд хайртай дүү төгөлдрөөс нь их хурсын элч дүүч Ноён Бондогорын дулсан дүүмэн дугаар мэдчлэгээ төвшүүлж байна. Манай дүүгээс айтоны мэдчлэгээ төвшүүлж би дүүтэйгээ уулзаагүй 16 жил өнгөрсөн. Одоо утахгүй ирэх юм гээд. Чора
Ашгар усах цагийн усгал дундаа.